Дарагмтээ. Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн мэрэгжилтнүүд хөвсгөл аймагт ажиллаж байна. За аймаг орнуутагт хүний эрхийн байгууллагад хандах хүсэлтэй олон иргэд аж ахуй нэгж байдгийн тэдний хийсэн уулзалтуудын үр дүнгээс харагдаж байгаа юм байна. Тэгвэл хөвсгөл аймагт хүний эрх хэрхэн зөрчигдөж байгааг бид сурвалж ирсэн юм. За хүний эрхийн үндэсний комиссийн ажлын хэсэг 21 аймаг болон сумдуудад тойрон ажиллаж байна. Энэ удаад Хөвсгөл аймгийн иргэд олон нийтийн дунд хүний эрх хэрхэн зөрчигдөж байгаатай танилцахаар төрийн бус байгууллагын төлөөлөлтөд уулзлаа. Хүний эрхийн зөрчил ил талт хэлбрээр их гарч байгааг төрийн бус байгууллагын төлөөлөл онцолж байна. Нийгэм уур баян болохоор хүний эрх бол зөрчигдсөөр байна. Олон юм дээр зөрчигдчихэ. Бид нар одоо тохиолдох юм бол би хэлээд байгаа байхгүй юу? Хөвсгөл аймгийн иргэдийн хорол бүрэн утгаараа өдий болтол бий болж бүрлдэж хоролд шийдвэр гаргах чадахгүй учраас эндээс гарах ёстой олон шийдвэрүүдээр Хөвсгөл аймгийн хөдөлмөрчөд тохирч байна. Энийг хүний эрхтэй холбож бид нар ойлгох ёстой. Хөвсгөл аймгийн төвийн одоо тэр хог хайдаг газар ямар их бохор хүндрэлтэй байгаагаас болж хүний эрхийн байгаль орчныхоо чиглэлээр хохирж байна гэдэг нь ерөнхий юм эрүүл юм бэ. За хүний эрхийн зөрчлийн бас нэг жишээ нь эрүүл мэнд. За тэгвэл Хөвсгөл аймагт архиталт архинт донтох өвчлөл өндөр байгаа нь хүний эрхийн ноцтой зөрчил гэдгийг мөн илэрхийлж байна. Ер нь бол хүмүүс маа нэг эрүүл явах хөстэй амьд явах хөстэй гэж ярих юм бол энэ маш их одоо зөрчигдөж байна. Тухайлбал энэ архиталт гэхэл одоо нэг одоо жаахан хар тал руу нь одоо ойлгож яваад байгаа шүү дээ. Энэ үнс үт чинь архинт донтох эмгэг өвчтөд болцсон явж байна шүү дээ. Чи Монгол улсад орж ирсэн одоо чимээгүй дайн гэж хэлж байна шүү дээ. Манай байгууллага ингэж үздэг. Өнгөрсөн жил одоо манай аймгийн цагдаагийн газраас манай байгууллага судалгаа гаргаж авсан. Энд дээр одоо 141 хүн одоо амь нас нь одоо алдсан зөв одоо зөвхөн архины алгатталтаа шүү. Амь нас алдсан ийм юм бодож болчиход шүү. Тийм учраас энэ за эрүүл мэндээс гадна хөдөлмөр эрхлэлт тал дээр хүний эрхийн зөрчил их байдгийг мөн мэдээлж байгаамаа. Тухайлбал манай ч нэг хөдөлмөр эрхлэх зөрчөөд байгаа юм улс даяар зөрчиж байгаа юм бол яг хөө 45 наснаас дээш хүнийг ажилд авахгүй тийм. Одоо боломжролгүй хүнийг авахгүй гэр чинь одоо малаа юу өгүүлсэн ч юм уу амьдралын боломж нь хэцүү болсон улсад хурж ирээд ажил олдохгүй болохоор яа харгуу нэг байгууллагын сахиул манаач хийж байгаа одоо концепт. За энэ мэтээр хүний эрхийн зөрчлийг олон талаас нь харж за хүний эрхийн үндэсний комисст гомдол гаргах шаардлага их байдгийг иргэд онцолдог байна. Хөвсгөл аймаг бол бид нар хүний эрхийн нээлт өдрийг одоо 3 4 удаа хийж байгаа. За сүүлийн 2 жил бол хийгдэг байсан. Тэгээ энэ удаагийн энэ хүний эрхийн нээлт өдөр бол маш одоо удаан хүлээсэн байна. Олон ч хүмүүс одоо ханддаг юм байна. Олон ч хүмүүс ирж байна. Тэгэхээр хүний эрхийн асуудал өөрөө ийм олон төвдөд хамарсан хэмжээнд хүрнэ гэдэг бол иргэд маань энэ асуудлаар огт мэдлэггүй биш юм байна л гэдгийг харуулж байна. За иргэдтэй уулзах үеэр гарсан гомдол мэдээллийн дагуу шуурхай ажиллана гэдгээ хэлж байна. За хүний эрхийн комисс Хөвсгөл аймгаас гадна Өмнөговь, Дорногов, Говь, Гоёлтай зэрэг аймагуудад ажиллахаар төлөвлөж байгаа юм байна.